Монгол Улс даяар Ерөнхий боловсролын 799 сургуульд 539 мянган сурагч суралцахаар өнөөдөр шинэ хичээлийн жилээ эхлүүлж байна. Үүнээс 64,300 хүүхэд нэгдүгээр ангид шинээр элсэж сургуулийн алтан босгыг алхан орж байгаа юм. Уламжлалт ёсоор Монгол Улсын Ерөнхий сайд Сайханбилэг Ерөнхий боловсролын улсын тэргүүний 33-р сургуулийн хичээлийн шинжилгээний нэлтэнд оролцлоо. Тэрээр сурагчдад эрдмийн баярын мэнд хүргэж сурлагт нь амжилт хүссэн юм. 33-р сургууль нь 1966 онд зөвлөлт холбоот улсын төсөлмжтэйгээр байгуулагдаж Москвагийн нэрэмжит болж байсан түүхтэй. Харин 1978 оноос хим 1996 оноос математик, орос, англи хэлний гүнзгийрүүлсэн сургалт хичээллүүж эхэлжээ. Улсын тэргүүний 33-р сургуульд 2015-2016 оны хичээлийн жилд 71 бүлэгт 3,100 орчим сурагч суралцсан. Шинэ хичээлийн жилдээ өндөр амжилт гарна гэдэгт эргэлзэхгүй байна. Хичээлийн шинэ жилийн баярын мэндийг дахин үргэлжлүүлье. 2015-2016 оны хичээлийн жилд цэцэрлэг болон суур болсол шинжилсэн хөтөлбөрөөр хичээлж эхлэхээр онцлог байгаа. Өөрөөр хэлбэл ирээдүйд бүтээлч, шийдвэр гаргах чадвартай, дэлхийд өрсөлдөх мэдлэг цэвэрлэсэн нийгмийг байгуулах Монгол нэгдэл болгох зорилготой байна. Ийм ч утгаараа хүүхэд бүрийг хөгжүүлэх зөв Монгол хүүхэд хөтөлбөрийг батлан гаргаж, хөтөлбөрийн хүрээнд сургуулийн өмнөх бага суур болцохны цөм хөтөлбөрийг боловсруулан хэрэгжүүлж эхэлсэн байна. Чанартай боловсролыг энэ улс орн дээр хэрэгжиж байгаа одоо цөм хөтөлбөрийг түгээн дэлгэрүүлж бусдад зөрчилдөх айцын хүүхдэд одоо ойлгуулах энэ ажил бол хэрэгтэй гэж байна. Сагсан бөмбөгний тал байгаа те тэнд. Тэнд. Би тамирын хичээл дуртай байна. Тий. Тоо бодож чадах уу? Бараг сурцсан байгаа. Дэлгэ сонги. Бас би тал хичээлээ хиймээр байна. Эцэг чуд гараа. Бас би тоо бодмоор. Боловсрол саншилхууны яам 2015 онд биолог, математик, хим, физикийн 144 цахим лабораториг байгуулж олон улсын 500 видео хичээлэг эхлэнэ хөрвүүлэн олон түмэнд нээлттэйгээр хүргэж байна. Өнгөрсөн хичээлийн жилд 200 орчим хим, физикийн лабораторитой болсон бол энэ жил олон улсын түвшинд нийцсэн 200 физикийн лаборатори байгуулах ажлыг өргөжлүүлэх юм. Мөн энэ хичээлийн жилд шинэ зууны боловсрол төслийн хүрээнд ерөнхий боловсролын сургуулийн багш нарт 25,000 зөөврийн компьютер, сурагчдад 11,340 суурин компьютер нийлүүлнэ.